Нийслэл Улаанбаатар хотод өчигдөр агаарт одоо юм цочмог өнөр тархсан байгаа. Үүнтэй холбоотойгоор нийслэлийн засаг дарга одоо Нямбаатар холбогдох алтныханд үүргөвч хаанаас юм хурц өнөр гарсныг тогтоохыг үүргэсэн. Тэгвэл одоо уг өнрийг цэвэрлэх байгууламжийн өнөр байна гэдгийг алтныхан мэдэгдэж байгаа маа. Тэгвэл иргэдийн үзэж байгаар сайжруулсан шахмал төрш түлж эхэлснээс хойш одоо агаарт тогтмол юм цочмог өнөр байгаа гэдгийг хэлж байгаа юм. Энэ асуудал дээр иргэдийн байр суурийг хүргэе. За агарын бохирдол бол үнэхээр одоо баг нэр гамшигын төвшөнд хүрсэн үнэн. Гэхдээ яг энэ чигээр байх юм бол одоо бид хэд бол ерөнхийдөө айгүй хэцүү шүү дээ. Тэ гадагшаа гараад ингээ явъя ч гэсэн одоо өнөөдөр бол яг цастай тэ цас орцсон байна. Цастай болохоор нь за бас нэг агаар бас арайгаагүй юм болов уу гэж байгаа. А гэхдээ тэгэл оройхонд бол буцаал эргэл яг л утаатай тэр юу нь болчихж байгаа байхгүй. Тэгэд яг ингээл оройд унтсан шүү дээ. Тэгэхэд нөгөө цонх мохооч одоо онгойлгох боломжгүй. Тэгэл халууд нь халууцсан хүүхэд амир хөлрөн. Тэгэл яг цонхоо онгойлгох гэхэр чинь зүгээр яг дээш ингээд таац маац хөшиг мөшиг зүгээр битүү харуулчдаг. Тэг энэ чи яг хотын төвдөө шүү дээ. Манайх ч одоо яг энэ спортын төв ордон тэг яг хотын төвдөө байж ажиллах юм байгаа болохоор яг энэ хойтол хойшоо гэр оролт толгой ямар гэдэг бүр амир л байгаа. Тэгээд миний бодлоор бол сүүлийн үед бол бүр дотор муухайрах нь бол ихт. Тий, юм юмд нэг тийм назгаа айгүй тийм хойрог болчиход байгаа шүү дээ. Ер нь бол нэг тийм ядралтын тий, нэг ядралтын нэг тийм сүлдэлтийн ч юм уу бүр нэг тийм залхуу нэг тийм юу болчиход байгаа байхгүй юу? Тэгтээ тэр бол яг хүмүүс янз бүрээр л илэрж байгаа бох. Тэгтээ бас яг агаар гэдэг чинь бас хүний одоо тий амьдрах хэв хэвшил бас айгу юу яддаг штэ нөлөөлдөг те тэгэхээр бид нарын эрүүл мэндэд ямар амар хортой байгаа нь л ингээл харагдчихлаа юм л гэж бодоод байгаа. Тий. За ер нь бол иргэн тойронд бол байгаа штэ. Ян зүрийн юм бол байжлаа. А тэгээд энэ бол угаасаа л би бол энэ ямар нэгэн барьцалтуулах байдлаас одоо яг тэр шинжлэх ухааны талаас ямар үтгэн бол мэдэхгүй байх. Зүгээр. Гэхдээ ер нь бол энэ түүхийн үрсэн бол байглаар байж байгаа. Тэгээ энийг одоо ямар нэгэн хими бодцтой альж байгаа гэж би бодож байгаа шүү дээ. Одоо нэг дээр үйд бол нэг аргалын одоо ингээд те малын өтөр бууцаар ингэж бэхжүүлдэг байсан. Одоо энийг бол өөр юмар бэхжүүлж байгаа. Үлдэр аргад бэхжүүлж байгаа болохоор энэ бол ямар нэгэн гэхдээ ер нь бол өчгдөрч гээд байгаа байхгүй. Ер нь бол өглөөд гарахад өнөр бол өөр шүү дээ. А урд нь бол түүхийн үрс чинь бол нэг заахан нэг зөвхөн те одоо нэг тийм юм одоо өнөртдөг байсан те. Тэгээд энэ болохоор бүр тийм өнөртөхгүй ч өөр бас л нэг л шат өнөртэй шүү дээ. Яг юу гэж хэлэхээ бол үүдэг. А сүүл үед бол ер нь толгой мал амар их өвддөг бас энэ агаараас л болоод багш байгаа. Орой тийш одоо ялангуяа амар өвддөг болсон шүү дээ. Нагарын даралтай нөгөө нэг бол энэ нүүрснээс л болоод багш байгаа гэж бодоод байгаа шүү. Өчигдөр их нийслэлт юм харин тий. Өчигдөр харин бас нэг тийм хүү байна уу гэж би бас бодож байсан. Энэ арай биш юм болов энэ нэг салх бахтаа болоод тэгээд байгаа юм болов гэж бодоод байсан. Амар дутаатай байсан. Тэгээ өнөр нь бол нэр бас хурц байсан шүү. Хурцас арай л өөр байсан. Агарын бохирдолч хэцүү байгаа л да. Гэхдээ би нөгөө өчигдрийн үнэрийг болохоор зэрэг мэдрээгүй яа. Тэгэхээр би өчигдөр ерөөсөө ажилласаа гарааг واخхой өглөөний сорийн хүртэл ажил дээр байсан. Тэгэхээр тэрийг бол мэдгүй ямар ч агарын бохирдол бол өөртөө хөвшин хүн гэлтэхүү хүүхдэд хүртэл нэлээд хэцүү байгаа. Энэ бол бас нэг өвчний их үсрэл үрдэн л дээ. Нутаа тэгэл ерөөсөө л юу авахгүй юм ба шүү дээ. Нэг л намдаж өгөхгүй юм ба шүү дээ. Энэ одоо нүүрс төлж явах чинь нэг иймэрхүүл байсан. Үнэр нь харин их эвгүй үнэр нэртэй тах. Тэ? Би шинэ энэ төлдгүүлдэг нөгөө нэг манах цахилгаан халаагуртаа. Ер нь айл өдөг их чинь бүшэн жоохон тэр санцаа нэмээд цахилгаанаар халаавал яасан бэ л гэж би боддог шүү дээ. Их цэвэрхэн амарч юм бэлээ. Тэ? Манах бол одоо 3 4 жил болж байна. Яг хаа манай байш нэг 6 8 хэмжээтэй байшин. Тэгэд манайх ерөөс нь 100 хуваахгүй. Аа улс орны тэгш өөр юм. Тэгэхгүй бол одоо ингээд төлөөд байх юм бол ямар ч төлөлт суутаа гарч л таарна шүү дээ, тийм ээ. Тэгэхээр хамгийн гол нь засгийн газар юу яах хэрэгтэй байна л да энэ эрчим хүчнийхээ ачааллыг сайжруулж тэр станцуудаа хурдан барих хэрэгтэй байна шүү дээ. Одоо болж өгөл Монгол тэр Францтайгаар хийгээд байгаа гэсэн атом жижиг аварын цахилгаан станцыг маш хурдан хугацаанд оруулж барьчих хэрэгтэй шүү дээ. Тэнд ерөөсө нэгтэл аюул одоо дахин байхгүй шүү дээ. Энэ Европын орнууд бүгд л атом жижиг аварын цахилгаан станц шүү дээ. Манайх ч одоо тийм юм хийхгүй тэгээд ингээд отооны тухайлаг баахан мөнгө өрөөд байх юм. Би л тэгж боддог. А тэгэх юм бол одоо манайх шиг юм айлч ингээд хэрэгжилчих болно шүү дээ. Тэгэх юм бол нэг манайх бол сарда нэг 110 20 мянган төгрөг л гаргадаг юм. Хэрэглээд байгаа нийлээч шүү дээ. Тэ? Тэгээд гэр дулаахан цэвэрхэн нүүрс өрөөсө хэрэгэлдэг. Би одоо
энэ байшин бариад нэг 4 5 жил болж байна. Анх барихтаа тэгээд тавьчихсан. Сайхан халаа тэгээд тавьчихсан. Тэгсэн одоо тийм л энэ айлуу тэгээд тавьчих юм бол Улаанбаатарт утаа байгаад байхгүй шүү дээ. Цахилгаан станц нэг хэдэн юм утаа нэг юмс. Тийм л байна да ахт нэлхэд. За